Бензиний үнэнд дахиад л өөрчлөлт орчихлоо. 1 литр бензин 1350 төгрөгт хүрчлээ гэж иргэд бухимдаж байсан бол одоо 1500 төгрөгөөр авахулжээ. Ихэнх бензин колонкууд ярилцсан юм шиг өнгөрсөн 7 өнөөс эхлээд үнэ нэмсэн байна. Яагаад үнэнд өөрчлөлт орсноо шатхан түгээгч нар хэлж мэдэхгүй байна. Одоо тэгэл жишгээр дагаад энэ одоороос энэ том том колонкууд нэмээ тэгэл манайх шин дагаад одоо тэгэл нэмдэглэх. Тийм үлээ. Нэмэгдэж байгаа шалтгаанаа танай колонкийн удирдлагууд хэлээгүй танаар. Тайлбарлаагүй. Тэдний хувьд дараа нарынхаа өгсөн даалгаврыг гүйцэтгэж байгаа гэдгийг авчирлаа. Жолооч нар бухимдлаа шатхуун түгээгч нарт гаргаж, мөнгө өгөхдөө шидхээс эхлээд үг хэлэмээр доромжилж байгаа гэсэн юм а. Харин зарим жолооч нарын хувьд бензин үнэ тогтвортой барьж чадахгүй байгаа нь төрийн зохицуулалт муу байгаагийн илрэл гэж байсан юм а. Бензиний үн нэмэгдснээс болоод дагаад өргөн хэрэглээний үн өснө гэдгээс жолооч нар хэмээж байсан юм. Би бол одоо өндрөө төргөн бариасаа л гэж бодож байна. Бүтээгдэхүүн өртгөн үн өсөд юу нэг л амьдрал хэцүү шүү дээ. Эцсийн бүлэгтээ чи яг ардуудын л нуруунд ирэл үрж ирж байгаа юм чи. Өмнө одоо 350 байж байгаа л 400 болоход 50 төгрөгийн зөрөө гэдэг чинь нэлээд гарч ирсэн. Одоо дахиад дээр нь 100 нэмчихэр чинь тэгээд нэлээд хэцүү л болох. Манаус Орсын албаны улсын төрийн өмчит Роснефт компаниас нефтийн бүтээгдэхүүн авдаг байсан. Гэтэл манайхны өгсөн цахиалгыг 100% хангаж чадгаа болж зарим үе 70-80% хүртэл хассаар байгаад одоо бүр бензин шатхуун авах их үсрээ өөрчлөхөд хүрсэн юм а. Тодорхойлбол TNPP компаниас баррел нефт 1250 ам доллараар авч байгаа бол зарим компаниас 1180 төгрөгөөр авах болсон байна. Энэ бүтээгдэхүүнээ Монголд оруулж ирээд жижиглэнгийн үнийг тогтооход өөрчлөлт оруулж байгаа гэж байна. Өөрөөр хэлэх юм бол хуучин зарагдаж байсан үн дээр 200 хүртэлх төгрөг нэмэгдэж байгаа маа. Тиймээс компаниуд алдагдлаа багасгахын тулд 100 төгрөгөөр нэмэхээс өөр аргагүй байгаа гэдгийг газрын тосны дарга хэллээ. Энэ бол дэлхийн зах зээлийн үнээс шалтгаалдаг болохоос одоо бид өнөөдөр дараагийн сар нэмэн нэмэхгүй гэдгийг бас хэлж чадахгүй шүү дээ. Одоо зах зээл дээр дэлхийн зах зээл дээр түүхий тосны үн ямар байна? Эндээсээ боловсруулалтын өртөг ямар байх вэ? Тээвэрлэлт ямар байх вэ гэдгээ шалтгаалаад сар болгоны үн бий болдгоо. Тэгэхээр бид энэ үнийг бол одоо энэ 7 сарын үнийг жишээлбэл 7 сарын 1, 2 буюу 6 сарын сүүлээр бид 6 сарын 28 гэсэн гэхэд үндсэндээ гаргаад шийдчихсэн байдаг. Алтны үнийн хэлж байгаагаар 7-р сард бензиний үн дахиад өөрчлөгдөхгүй гэх баталгаа байхгүй гээ. За өнөөдрийн байдлаар манай улсад 30 гаруй мянган тонн газрын тосны бүтээгдэхүүн байгаа. Энэ нь 14 хоногийн нөөц юм байна. Бат цаг ласрын нар мэдээлээ.